За өнөөдрийнхөө дугаараар бид өхөн үзэгч та бүхэнтэй үндсэн хуулийн одоо өөрчлөлттэй холбоотой асуудлыг их үе ярилцахаар зочноо бол урьдсан байгаа. Танд орой минь төргий. Баярлалаа. Танай үзэгчд бас энэ оройны мэндийг ирье. Тэгэхээр улсын хурлын нэр бүхий одоо 62 гишүүн, за Монгол улсын ерөнхийлөгч гээд үндсэн хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг өргөн барьсан. За энэ хуулийн төслийг хэлэлцээд 1-2 дугаар шатны хэлэлцүүлэг бол дуусчлаа. Анх өргөн барьснаас арай өөр болцсон байна. Танигдахын арга өөр болцсон байна гэдэг ийм шүүмжлэг явж байна л да. Та одоо хувь хүнийхээ хувьд, судлаачийн хувьд ер нь энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал ер нь ямар байр суурьтай байна вэ гэдгээс хоёулаа яриагаа эхлэе. За ер нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ямар зорилго тавьж ирсэн бэ гэдгээс эхлэе те. Тэгэхээр эдэн том зорилготой байна. Хамгийн түрүүнд нь үс засаглалынхаа эрх мэдлийг нэмэгдүүлж, тогтвортой, чадварлаг, шийдэж чаддаг ийм одоо засагтай болъё гэдэг ийм зорилгоо тавьсан. Хоёрдугаарт нь парламентын засаглалыг төлөвшүүлье гэдэг ийм одоо хоёр том зорилго тавьсан. За гуравдугаарт нь энэ шүүх хяналтын байгууллага завхарчлаа. Энийг хараад бас одоо чадварлаг, дээрэс нь одоо шудраг болгоё гэдэг. Ийм л одоо ерөнхий том гурван зорилго тавьсан болов уу гэж бодож байна. Тэгээ энэ талаас нь харах юм бол засгийг бэхжүүлэх үр дүнд нэг 70% тай. За парламентын засаглалыг төлөвшүүлэх гэдэг бол магадгүй 50% амжилттай. За шүүх засаглалыг нэмэгдүүлэх нь бас нэг 70 орчим хувь гэж ингэж би бол өвдөө дүгнээд байгаа. Тэгэхээр мэдээж шүүмжлээд сөрөг талаас нь харах юм бол их юм байна. Гэтэл магадгүй цочир өөрчлөлт хийгээд тэрний одоо нийгэмд учирчулах, гарчулах үр дүн бид нар өөрчлөлт хараагүй учраас бас энэ парламентын хуучин ахмад гишүүдийн хэлээд байгаа, за судлаачдын хэлээд байгаа бас оронгоор нь одоо энэ үндсэн хуулийг сэгсэрч амарч болохгүй. Аль болох зөөлөн аядан өөрчлөлтүүдийг хийх ёстой гэдэг нэг ийм үзэл санаа ерөөсөн үндсэн хуулийн судлал бас байдгийг. Үндсэн хуулийн судлал. Тэр одоо бүр цочир шинэ хууль батлах, цоо шинээр өөрчлөх, эсвэл одоо бүр тогтолцоогоо эрс өөрчлөх гэдэг чинь бол илүүтэй нийгмийн шинэчлийн үед төвчлийн шинжтэй өөрчлөлтийг ярьдаг шүү дээ. Одоо нэг формацаас нөгөө формац шинжих гэдэг юм уу. Эсвэл одоо нийгэмд нь одоо иргэний дай янз бүрийн юм болох те. Эсвэл одоо зэргийн эргэлт хийгдэг юм уу. Эсвэл одоо хүчирхийллийн янз бүрийн юм болоод энэний дараа одоо зөвшөөрлөлийн байдлаар одоо үндсэн хуулиа батлах энэ ийм нөхцөлд бол тийм одоо эрс шинэ хуулиуд батлагддаг. Тэгэхээр мэдээж нийгмийн сүлийн одоо гарч байгаа энэ шүүмжлэлүүдийг бол авах ёстой. Миний хувьд ч гэсэн одоо сэтгэл ханамжийн баталгаа бол тийм өндөр биш байна. Гэхдээ чамлахаар чанга гатах гэдэг үг гэдэг чинь байгаль орчиндөө одоо хэрхэн яаж өөрчлөгдөж болох вэ? Бид нар дордуусан 7 өөрчлөлт гэж ярьж байсан 7 өөрчлөлт нийгмийг ямар их одоо ухраа, ямар их олон зүйл дээр одоо сөрөг үр дагавар гаргав те. Манайд үндсэндээ парламент гэж байхгүй боллоо, засгийн газар гэж байхгүй, парламент засгийн газар хоёр нь нийлээд ингээд ямар ч одоо бодлого боловсруулдаг байгууллага өөрөө хэрэгжүүлдэг, хяндаг нь бүгд хутгалтцсан ийм одоо 20 жилийг үзлээш. Тэгээ энэ бүгдээс харахад үндсэн хуулийн нэг үг үсэг өөрчлөгдөнө гэдэг бол нийгэм томоохон дөрвөлтийг бий болгоно. Тэгэхээр энэ саяны одоо нэмэлт өөрчлөлтөөр бол 34 зүйл заалт өөрчлөгдөж байна. Энэ бол нийгэмд бүх шатнд янз бүрийн одоо томоохон өөрчлөлтүүд болно гэж үзэх хэрэгтэй. Харин энэ өөрчлөлтүүдийг бид нар хэрхэн яаж зөв болгож Монголын хөрсөнд амьдрч чадах, тэгээд одоо нийгмийн хөгжилд дэм болж чадах хугацаар өөрчлөх үү гэдэг бол бас дараагийн органик хуулиуд их шалтгаална. Дээрээс нь улс төрийн намуудын үйл ажиллагаа энэ сонгуулиас маш их хамаарах юм аа. Тийм учраас би түрүүний хэлсэн чамлахаар чанга гатах гэдэг шиг энэ өөрчлөлтүүд дээрээ бас одоо нийгмийн шинэчлэлийг бий болгоё. Шинэ хандлагыг бий болгоё, шинэ хүмүүсийг гаргая, шинэ бодлого хэрэгжүүлэе те. Шинэ ёс суртахууны нийгэм төлөвшүүлээ гэдэг ингээд оролдоод үзэх ёстой гэж ингэж хэлэх гээд байна. Тэгэхээр одоо энэ үндсэн хуульд оруулж байгаа энэ нэмэлт заалтууд дээр бас хэд хэдэн заалтыг бол одоо бас эргэж харах хэрэгтэй юмаа гэдэг ийм санааг бол бас улс төрийн хүчид бол ярьж байна л да. За тухайлбал Монгол улсын ерөнхий сайд одоо өөрөө танхимаа бүрдүүлдэг байх энэ тогтолцоог бол хийж өгөх ёстой байсан юм аа гэдэг ийм зүйлийг ярьж байна. Та энэ дээр юу ямар бодолтой байна? За парламентын засаглалтай орнууд ерөнхий сайд нь өрүүлээд кабинетийн зарчмаар гэдэг ингээд ерөнхий сайд нь одоо салбарын сайдынхаа хариуцлагыг хүртэл давхар өөр дээр хүлээж явдаг ийм практик бол бий. Зүгээр Монголын нөхцөлд ямар байна гэдэг нийтийн гэдэг нь энэ төр дангаараа энийг захин зарцуулаад одоо төрийн өмчийн
үйлдвэрийн газар гэж байна шүү. Энэний өрөнгө мөнгө шиг ингэ захин зарцуулахгүй. Нийтийн гэсэн үг орсоноор ямар ч хэсэн нийтийн ашигт нийцүүлнэ. Дээрээс нь нийтээсээ асуудал авалдаг. Одоо юуг нь авдаг, виз авна гэдэг шүү. Зөвшөөрөл авдаг. Ийм руу орно л гэсэн үг гэж ингэж ойлгож байгаа. Нөгөө төр миний түрүүний хэлсэн тэр одоо байгалийн баялагын саяны одоо орсон заалтуудтай холбоотой нийгэмд маш их шинжилгэүүд хийгдэнэ. Энэ бол дараагийн хуулиар. Өөрөөр хэлбэл нэгэнт нийтийн юм бол нийтийн баялагийг яхаар хүмүүс лиценз болгоод авах хэрэгтэй юм байна гэдэг юм. За нийтийн байхын тулд стратегийн орд гэж яваад байгаа шүү дээ. Тэгвэл стратегийн байхын тулд зөвхөн ингээд нөгөө стратегийн биш болох гэж жиргэж хувааж лиценз байдлаар авдаг биш. Яг одоо пластаар нөгөө судлаар нь тий бассейнээр нь ордуудыг орд гэдгээр нь тодорхойлоод үнэхээр стратегийн түүхийд мөн үү стратегийн хэмжээний одоо эдийн засгийн орд мөн үгүй гэдгийг тогтоогоод тийм байх юм бол тэнд хэн алин одоо хичнээн субъект байхаас хамаарахгүйгээр төлөвлөлт нь урт хугацааны бодлогын дагуу явна гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тэгээ тэрлүүч гэсэн одоо шахаж ажиллана гэж бодож байгаа. Яг ингэснээрээ бол одоо харьцангуй олон нийтийн хяналтанд ороод ирнэ, ашиглалтанд нөгөө офшор гэдэг юмыг бол бид нар гаргахгүй гэд үзнэ. Дээрээс нь орж байгаа хөрөнгө нь өөрөө баялагын санд хуваарилтад баялагын сангаас хэрхэхүү гэдгийг дараагийн одоо парламент ард түмэн олонхоор шийдээд явна л гэж ингэж байна. Гэхдээ өмнө нь болохоор бүх ард түмний өмчөө гэдэг ийм заалт байсан. Одоо төрийн гэдэг заалт орж ирж байгаа нь төр одоо томоохон энэ ордыг өөрийн болгох гэсэн авах гэсэн одоо санааг илэрхийлэх үү? Ерөөсөө өмнөх цаа тэр заалт хэвээрээ шүү дээ. Төрийн ард түмний мэдэл төрийн хамгаалтанд байна гэдэг заалт нь хэвээрээ. Ард түмний мэдэл байгаа. Төрийн хамгаалтанд гэдэг нь хэвээрээ байж байгаа. Тэгэхээр ард түмний мэдэл гэдэг нь тодорхойгүй байсан бол тэгвэл нийтийн өмчөө гэдээ бүр тодорхойлоод өгч байгаа хгүй. Дээрээс нь хэрхэн яаж ашиглах уу гэдгийг ингээд хэд юм заачлаач. Урт хугацааны тогтвортой бодлогод уйлдуулна. Ирээдүйн хойч үеийнхээ эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлтний одоо бий болгоно тийм. Хуваарилтын шудраг байлан баялагын санд юу яа төвлөрүүлэн тийм. Орлогын одоо баялагын санд төвлөрүүлэн тэгээд дээрээс нь одоо санал асуулгад орох гээд байгаа. Аль болохоор өгөөж нь Монголын ард түмэнд дийлэнх нь очдог байхаар зохицуулна гэсэн. Энэ заалтууд чинь дор бүрдээ бараг хууль болж гарч ирэх хэрэгтэй. Энэ одоо үндсэн хуулиар улс төрийн намуудад халтай юм заалт байгаа юу? За нөгөө улс төрийн нам байгуулагдахдаа нийт одоо сонгуулийн насны тий сонгогчдын 1% одоо дэмжлэгийг авсан байна гэдэг заалт биш. Энэ бол нөгөө миний түрүүний анх ярьжсэн парламентын засаглалаас авахурч байгаа нэг заалт. Дээрээс нь улс төрийн намыг ийм өнөөдрийн байдлаар ихэд 2,100,000 сонгогч байна гэдэг бол 21,000 сонгогчтой байж Монгол үндэсний ардчилсан нам одоо нам гэж одоо тооцогдох нь биш. Энэ нь өөрөө механик ийм одоо энэ цөөхөн ард түмнийг хатуу хуваагдал руу түлхэж байгаа. Тэгээ энэ хуваагдал өөрөө нийгэмд аюулгүй хортой, маш их хортой. Тэгээ энийг бид нар хэзээ өөрчилж чадах юм 5 жилийн дараа чадах юм уу 8 жилийн дараа өөрчлөх юм уу шинэ хуульгүй богино хугацаанд агуу гэх юм бол яхахгүй нэг 2 сонгуул одоо бүртгэл ийм юм руу орчлоо ш. Тэгээд өөдрөгөр харах юм бол яг одоо 30 хэдэн нам гэж нэгдэд нийлэх процессыг эхлүүлэх байх. Сөрөг тал нь бол зайлшгүй одоо бидний өнөөдрийн одоо 30 жил явж ирсэн энэ одоо нийгмийн хуваагдал биш сөрөг ард түмэн болж ардын нам ардчилсан нам болж хуваагддаг. Энэ хуваагдлыг улам дамжруулж байгаа. 3 дахь 4 дахь 5 дахь ингээ 30 хэдэн нам 20 мянган хүний авч одоо хуваагдах энэ нэм рүү авчиж байгаа. Энэ бол сайн руу очихгүй. 26 жилийн дараа энэхүү одоо үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулах тухай асуудлыг яриад ингээд шалчватны одоо хилцүүлгийг үл өрнүүлчлээ. Та бас ажлын хэсэгт байгаа хүний хувьд ухарчсан байгаа ийм одоо заалтууд энэ бас үндсэн хуульд байгаа болов уу? Тэгээ ухралтын үйл саяны энэ парламентын засаглалын одоо төлөвшүүлэхэд олон ургалч үзлийг парламентд оруулах хэрэгтэй. Тэгээ энийг нөгөө сонгогчийн 1% гэдгээр энэ бол их том ухралт. Хоёрдугаарт нь өнөөгийн одоо ингээд 64 суудалтай гэж байгаа нам чинь үндсэндээ сонгогчдын 23-4% саналаар энэ нийт сонгогчдын одоо 60 хэдэн суудлыг авчихсан шүү дээ. 70 хэдэн хувь нь гадна талдаа байгаа. Тэгэхээр энийг энэ гадна байгаа тэр сонгогчдын санаа бодлыг парламент руу оруулж ирэх, алах юм хийсэнгүй. Энэ дээр бол туйлын хариуцлагагүй хандлаа. Дээрээс нь 30 хэдэн суудлыг авчиж байгаа. Тэгэхээр энэ бол сайн руу очихгүй. 26 жилийн дараа энэ хуулинд
ардчилсан нам энэ дээр бүр их хариуцлага хандла. Ардчилсан нам хэрвээ оролцсон бол энэ профессионал тогтолцоо гэдэг юм бол холимог тогтолцооны хэлбэр бол үндсэн хуулийн суучих байлаа. Тэгэхээр энэ бол туйлын хариуцлага байна л гэж хэлмээр. Ирэх ирж байгаа намууд. Өнөөдөр бид нар саяхан одоо улс төрийн намуудын төлөвшлийн тухай ингээд форум хэлцүүлэг хийгээд гарч байна л да. Тэгэхээр энэ дүгнэлтүүдээс харахад бол хамгийн төлөвшөөгүй нам нь өөрөө ардын нам, ардчилсан нам хоёр болж өөрч байгаа байхгүй. Энэ гаднах намуудад нь төлөвшөөгүй гэдэг дүгнэх болцооч байхгүй. Эдгээр төлөвшөөгүй гэдгийг сонгогчтойгоо одоо сонгогчтой үйл ажиллагаагаар харуулах ёстой тийм. Ийм боломж гараагүй намууд байхгүй. Тэгэхээр тэр талаас нь харах юм бол Монголын улс төр төлөвшөхийн тулд ардын нам, ардчилсан нам хоёр хамгийн дөрөв төлөвшөх шаардлагатай байна гэж гарч байгаа. Тэгэхээр би юу хэлэх гээд юм нэхээр ер нь их баг гэж одоо сайн муу гэж яаж шүүмжлэгдэж байлаа гэсэн үндсэн хуулиар нийгэмд томоохон өөрчлөлтүүд эхэлнэ гарцаагүй. Энэтэй хамт улс төрийн намууд бас төлөвшөх шаардлага байна. Энэ нь юу хэлж яах нэхээр улс төрийн намууд дахин хуваарилт руу одоо явах ёстой цаг болж. Өөрөөр хэлбэл үнэт зүйл гэж юу байгаа? Ардын намын үнэт зүйл юу? Ардчилсан намын үнэт зүйл юу? Монгол үндэсний ардчилсан намын үнэт зүйл юу? Өөр бусад намуудын Монгол ардын хувьсгалт намын үнэт зүйл гэж юу байгаа? Тэгвэл тэр үнэт зүйл дээрээ нийлсэн ийм нийгмийн дахин хуваарилт руу явахыг бол үндсэн хуулийн өөрчлөлт шаардлагаж байна, нийгмийн шинэчлэл шаардаж байна. Дээрээс нь энэ сонгуулийн тогтолцоо ч гэсэн гарцаагүй ийм байдал руу түлхэж байна л гэж хэлмээр. Тэгэхээр сая бас Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс бол үндсэндээ одоо цаашдаа парламентын засаглалтай байх уу, аль эсвэл ерөнхийлөгчийн засаглалтай байх уу гэдэг асуудлыг бол үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтийг ард нийтээс одоо асуухдаа бол цуг асуух хэрэгтэй гэдэг ийм байр суурийг илэрхийллээ л дээ. Та ер нь энэ асуудал дээр ямар байр суурьтай байх вэ? Энэ бол нөгөө оройтсон л үг л дээ. Үндсэн хууль хэлцэх нь тодорхой байсан. Ажил хэсэг байгуулагдсан байсан. Тэр үед үндсэн ерөнхийлөгчийн засаглалын зүгээс, ерөнхийлөгчийн институтийн зүгээс тов тодорхой саналуудаа оруулаад бид нар ийм хуулийн төсөлтэй байна. Хуулийн төсөл байвал бүхлээр нь байхгүй бол тодорхой саналуудаа гаргаад явах гэсэн. Харамсалтай нь ерөнхийлөгчийн институтчин дээр ажилласангүй ардчилсан намч хуулийн санаачлахгүй байлаа. Дандаа л одоо бүх юм болоод өнгөрсний хойно л одоо энэ ингэсэн учраас гэсэн айлгсан ийм л байдлаар ажилладаг шүү дээ. Тийм биш юу? Ажил хэрэгцээр ажилласан бол томоохон өөрчлөлтүүдийг энэ одоо засаглалын хэлбэрийг ч гэсэн бид нар энэ хэлцүүлгүүд рүү ороод яригдаад явж явах гэсэн зүйл бахаа л гэж бодож байна. Одоо бол хууль зүйн хувьд тийм боломж байхгүй. Одоо бас энэ асуудалтай зэрэгцээд улсын хурл өөрөө тарах тухай асуудлыг бас яриад хөндөд эхэлж байна гэдэг ийм ярьж штэ. Зарим гүшүүд бас гарын үсгээ зураад эхэлсэн гэсэн чи юм байна. Та энэ дээр ер нь улсын хурл өөрөө тарах тухай асуудал дээр ямар тарахыг бол ерөнхийлөгч хоёр удаа нэлээд шахчихсан байна. Тэгээд бас их хурл маань парламент маань нийгэмд бол нэлээд нэр хүндээ алдчихлаа шүү. Тийм учраас тарахыг буруутгах зүйл байхгүй шүү. Гагцгүй энэ тарах нь өөрөө зүй ёсны таралт уу зүгээр хугацааны таатай нөхцөлийг ашиглаж одоо сонгуул явуулах ийм техникийн шинжтэй санаачлах гэдгийг ялгаж салах ёстой. Хамгийн гол нь ямар цаг үед улс төрийн намууд бэлэнд байх ёстой л гэж хэлээ. Улс төрчич тэр бас ер нь нийгмийн шинэчлэл бэлэн байх ёстой л гэж бодож байна. За бидний урилгыг хүлээн авч ярилцсан танд баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэнд бас баярлалаа. За үзэгч та бүхэндээ бид бүхэн хариуцлагатай нийгмийн төлөө нэвтрүүлгийг хүргэлээ. Хүргэжлүүлэн хөтөлбөр хүлээн авч үзээрэй.